сана үзэгчтэй манай дээр нэвтрүүлгээ маань энэ дугаар эхэлж байна. Бидний гадаадад ажиллаж амьдарч сурч байгаад буцаж Монголдөө ирсэн хүмүүс манай дээрээ гэж гэртээ орж байгаа. Энэ удаагийн дугаарта худалдаа хөгжил банкны олон улсын газрын захирал Эрхэн Баяр, түүний нөхөр Алтай Холдинг ХХК-гийн дэд захирал Бацэрэг нар биднийг манай дээрээ гэж урьсан байгаа маа. Энэхүү гэрүүл маань Шведэд 7 жил ажиллаж амьдарч сурч байгаад Монголдөө 2005 онд буцаж ирсэн. Ингээд цөмөрөө тэдний гэрт ихлээд зочилцгаая. За ингээ юуны өмнө Бацэрэг Эрхэн Баяр хоёр манд бидрийг манай дээрээ гэж урьсан маш их баярлаа. Тэгээд цөмөр Монголд анх иржсэн үеэс яриагаа эхлэе. Анх одоо ингээ онгоцны будал дээр буугаад тий Монголд эргэж ирэхэд яг ямар сэтгэл төрж исэн бэ? За бид нар ч нэг Бээжингээр дайраад ирсэн тий. Тэгээд хоёр хүүхэд маань тухайд нэг нь дөрөвтэй тэнд төрсөн шүү дээ манай охин чинь. Манай хүү болохоор одоо осоод үнд сургуульд орсон гэсэн 5-6 дугаар ингээд өгсөн тий. Тэгээ ингээд яг Монголд ирэхэд бол яг нэг орон цагаар ирсэн байхгүй юу? Бүр хэдэн он бэ? Тэр нь 2005 он. Нилэн шүн болсон шүний нислэгээр ирсэн. Хоёр чинь гэртээ очичоод өглөө нь хурдан гараа ээж аваа одоо юу гарч ийгаа үзье гэд тийм Монголоо үзье. Монголоо үзье. Доктор явъя гэл. Айгүй нэг хоёр чинь тэгээд гарч ирсэн ээ. Гарч ирснээр л манай охин ингээл айгүй ээжээ гэл монголоор ярьдгүй байсан. Ээжээ гэл хаширахгүй яа юу болов гэл гисэн чи эн яац юм бэ? Энэ ингээд амар эвдэрсэн байна штэ гэх. Замыг хараад тэгж байна тий. Юуны өн нэг хотын бүтээн байгуулалт шинэ байшин байдлах гэж байна. Шинэ сургууль нь харагдчихсан. Өөр хотын уул бүхэд тэгээд яг 20 жил өндөрсөн газар босоод ирэхээр нэг дотно. Нөгөө талаас бас их өөр болсон гэсэн. Гэхдээ ингээд нэг баруун орон байж байгаа гэхээр бас одоо яг айлууд бол дотор гоё болчих засцсан байдаг. Гадны байшингийн гадны талаар ерөөсөө засдаггүй юм шиг нууч юм байна тийм. Тэгэхээр тэр нь их юм сонин сэтгэл төрүүлэл яагаад юм Монгол яагаад зү болчих гэсэн тийм нэг санаа төрж исэн. Монголдо ирэх шалтгаан чи юу байсан бэ хоёр хувьд? Яг үндсэн шалтгаан бол бас нилэн бодож чийдур гаргасан тийм. Тэндээ бас ингээд сууршгүй бас амьдрал тэнд нэлээд тогтцсон сургуулаа төгсөн ойлос боломжийн ажилтг юм төрцөн байсан учраас тэгээд яг үндсэн шалтгаан бол хүүхдүүдээс бас юм да манай хоёр нэг нь тэнд төрсөн 4 настай ирсэн 4 настай монголоор ярьдгүй яг бид нар гэр орондоо бол монголоор ярьжлаа шүү дээ угаасаа нэг хүүхд орчин гэдэг үгнээсээ цэцэрлэгтэй очдаг тэгэл өдөр цэцэрлэгтэй жаал ирж байгаа юм чинь бүх хүүхдүүдтэйгээ ярьсаар аа шивэдэр ярьдаг байсан. Ингээл бодоод ахаар бас аюух аюух тийм. Хүүхдүүд маань ингээд бүр нэг европчаад хүний хүүх хүний хүмүүс харийн хүн болох гоо. Харийн хүн болох гоо юм яасан. Монгол яс цайлсан гэдэггүй. Тийм л юм болчих юм болов уу гэсэн бодлоо байсан. Тэгээд хоёлаа ер нь нэлээд зөвлөлдсөн л та яах уу? Уцгоо яах уу? Нэлээд зөвлөлдөж байгаад тэгээд үндсэндээ бол үндсэн сэтгэл юм санаа юм бол тэрнээс л. Тэр нь бас өдр хоёлаас гадаад магистр амгаллаа. Усаа нэгжлэрээс нэг 2-3 жил, 4 жил ажиллалаа. Бас ингэ бас Монголд ирээд бас үдсэн сурсан мэдсэнээ бас улс орныхоо бас одоо юм тийм хөвөн. Оюуны хөрөнгө оруулалт тий. Хөвөн нэрээс тасрамж оруулах нь зүйтэй юм л гэж бодсон. Тэгээд ер нь бол бид нэр хоёр ер нь шивэд явахаас өмнө ч гэсэн Монголд бас хэдэн жил ажиллаж ирсэн л да. Эрхэн олондос арай олон жил ажилласан баг. Би бас 2-3 жил ажиллаж байгаа гэсэн. Тэгээд тэрнээс чинь хүмүүс Монголдоос Монголын бас ажлын орчин дээр бас нэр өөртэй. Тэр юм ажилласан бас татсан болов уу гэж боддог. Би сонголтоо авлаа цагийн мэнэс хийж цагаа хэмнэлэг. Улаанбаатарын дэлгүүрүүд нэгдэж байна. Таны компьютер, таблет, ухаалаг гар утсанд зориулан бүтээв. 7 жилийн дараа буцаж ирэхэд буцаал одоо мэдээж хэрэг шинэ ажилд орно, шинэ амьдрал эхэлж байгаатай л адилхан шүү дээ. Хичнээн бид нар өмнө нь Монголд амьдарч байсан ч гэсэн тэр үед одоо шил ажлын олдоц хэр байсан бэ? Анх одоо ажилд орж байсан үеэ дурсахгүй юу? Аль компаниас эхэлжээ? Буцэрэг эхлэх үү? Ер нь бол
Монгол улсын бас нэг уртстай хөгжлийн эхэлсэн байсан гэж бодож байна. Тэгэд нөгөө талаас нөгөө тархины урсгал гэж ярьдаг л. Гадагшаа бас аюух олон оюутнууд, залуучууд, ялангуяа залуу хүмүүс их гараа хэлсэн. Энэтнээс бас мэржил бас хүмүүс сонголт өтгөлтөд очиход одоо ч гэсэн тийм хөдөл байж. Тэр үднээс болоод сонголтууд бол байсан. Тэгэд ерөнхийдөө бид нар бас Монголдоо бас тэр үед байсууртаа урттай давшингүй байгаа компаниудыг сонгосон болов уу гэж боддог. Миний хувьд ирээдүйд ерөнхийдөө IT-ха чиглэлээр ажиллана гэсэн бодолтой байсан. Тэгэд MSS Electronics гэдэг бас Монголын IT-ийн том зөвлөгч компанид орж ажилласан байна. Тэгээд тэр маань ч гэсэн зөв босонгүй болов уу гэж боддог. Би бас тэр компанид ажиллахдаа бас нэлээд хэд хэдэн том төслүүдийг үүтгэж хийсэн бүтээсэн зүйлтэй, сурсан мэдсэн зүйлтэй баг хамт нь болсон. Дараа дараагийн ажлууд маань ч гэсэн үстэр нь дэргүүлж ирсэн болов уу. А яг ямар ажил дээр орж ив тэр нь тэндээ MSS-т хэр удав? Би MSS Electronics компанид нийт 2005-аас 10 онд 5 жил ажилласан. Тэгээд төслийн удирдлагч төсөөлцөн дараа гээд ерөнхийдөө мэдээлэл харилцаа болгоны юм зохис төслүүдийг удирдах. За миний ажилласан удирдсан төслүүд бол сангийн яам, хуульчийн яам гээд томхон яамдууд мөн одоо яг би нёгийг нь дуртаад хүмүүсийн илүү сайн дэж мэдэх төслүүд дуртах юм л одоо шуурхай удирдлагын төв гээд байгаа. Одоо энэ цаг даагийн байгууллага, онцгой байдлын байгууллага, төргийн байгууллагуудын одоо шуурхай үйл ажиллагаа явуулах удирдах юм том командын төв камерын систем тийм байна, үйлчлэг байна тийм. Энэ системийг одоо бид нэр солонгосын LGCMS гэдэг компанитай хамтарч хийсэн. Тэгээд энэ төсөл маань өөрөө 8-9 юм цогц эсвүүдээс бүрдсэн юм төвхтө төслөөсөн. За манай компани хэрэгжсэн хэсэг бол 3 хэсгээс энэ хэсгийг нь бид хэрэгжүүлсэн. Нэг жилийн дотор амжилттай энэ бас байрлагч хүртэл барьсан тийм. Тэгээд би 10 оноос яг бас мэрэгчлэг чинь гэхдээ телекомын компанид орж ажиллал та. Одоо Skytel компанид орж Skytel компани дэд захирал, гүйц захирал ажиллаж байсан. Ерөнхийдөө нийт нийтлэн 2012 оны 3 сар хүртэл жил ахсан хугацаанд ажилласан. За яг Skytel компанид ажиллаж байсан одоо гол ажлууд маань юуны юм одоо Skytel компанийн энд SkyCNC, Telemax одоо Тэнгисхэн театр Sky Networks гэдэг Sky Resort гэх мэт олон компаниудыг нэгтгэж юм Skytel Group болгож өргөжч одоо Монгол улстай бас мэдээлэл харилцаа холбооны юм зохис үйлчилгээ үзүүлдэг юм том групп болгож өсгөхөд бол бас хувь нэмрээ оруулсан баг. За мөн томоохон төслүүдээс зурдах юм л одоо Монголын зах зээл дээр бас их хүч төрөн гарч иж байгаа энэ Sky Media гэдэг IPTV төслийг манай баг санаачилж ер нь бол ажил бол 2011 оны 8 дугаар сараас эхлээд бид нэг жил хүрэх хугацаанд дотор үйлчлэгээ гаргаж 12 оны 7 сард одоо үйл ажиллагаа эхэлж лонч хийсэн байгаа. Энэ үйлчлэгээ маань одоо зөвхөн одоо уламжлалт IPTV-ээс илүү бас интернетээр олон төрлийн төхөөрөмжүүд дээр олон дэлгэцүүд дээр гаргадаг одоо мульти скрин гэж хэлдэг л дээ. Таблет, гар утас, компьютер одоо ер нь интернет холбоотой хаа бүхнээс хаач газараас ажиллах тийм. Юу нэг үүсгэ энэ боломжоо даад бас зөвхөн монголч гэлтгүү одоо дэлхийн хаа энд энд байгаа монголчуудад бас өөх юм үүсгэх бас хүргэж байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр цар хүрээ бол маш өргөн байх юм байна тий. Тий. Ер нь бол энэ технологийн хандлага арах юм бол энэ үүсгэ бол маш их ирээдүйтэй. Ирээдүйн чинь хандлага тодорхойлсон юм үүсгэх болно гэж бодож байгаа. Хүн байрын хувьд бол бидрийг ажил дээр өрсөн байгаа. Тийм болохоор хоёулаа ажил дээр чи очиод илүү тодорхой ата яаж ахиж төвшижсэн талаар чи ярих байхаа гэж бодож байна. Хоёр хоёулаа суралцсан байгаа. Ямар сургуулиудад сурж байв? Сургуульд ороход ер нь хэр хэцүү байв? За миний хувьд бол Стокгольмын их сургуульд одоо эдийн засгийн чиглэлээр магистрийн програмд сурсан байгаа. За хиндээс явахдаа боловсролын яамны тухай үед нэг тийм тэтгэлэг төвчлөрийн уралдаан зарлсан байсан. Тэгээ би яг ер нь бол яг тэнд нэг шалгарчин ч гэж бодоогүй зүгээр манай хүн чинь жилийн өмнө надаас төрүүлээ явсан. Би ард нь үлдээ дараас нь юмсан.
Тэгээ нэг шалгар чинь ч гэж бодоагүй за юмыг яаж мэдхүү гэд нэг шалгаруултанд нь ороод утсан чинь бас тэнцсэн. Тэгээд тэр чинь 90-ад онд чинь бас тухайн яамд энэ ажиллаж байгаа хүмүүс бас яг ямар ч байсан нэг юу гэдгийг танил талмаар хараад тэ зүрийн юмгүй бас үнэн ч тийм шалгаруултыг хийж гисэн бас миний одоо амьдрал хувь заанд бас маш том хувь нэмэр оруулсан. Тэгээ одоо ч гэсэн бас тэр хүмүүс талархаж явдгийн дотроо тэгээ Стокгольм их сургуулийн эдийн засгийн магистрийн чиглэлээр олон улсын програмд сурсан. Шведэд сурахад бас нэг таатай зүйл нь юу гэхээр ер нь бол саяхны хүртэл гадаадын оюутнууд 2011 оны хүртэл гадаадын оюутнуудад бас үн төлбөргүй улсын сургуулиуд нь байсан. Тэр бүх одоо хүмүүсийн хувьд улсын сургууль үн төлбөргүй л дээ. Гэхдээ саяханаас тэгээд гадаадын оюутнуудад үн төлбөртэй. Герман шиг байсан юм шүү дээ, тий. Скулмийн их сургууль бол яг хаа дэлхийн топ 100 сургуульд ордог 40,000 гаруй оюутнтай. 10,000 гаруй судлаачтай юм нэгэн том сургуультай. За Шведэд бол хамгийн том нэр хүндтэй сургууль хэм бол Упсалагийн их сургууль байна. Хамгийн эртний Упсала бол Шведийн эртний нийслэл гэж ярьдаг шв. За тэгээд Каролинска гэдэгсэн ангаахын сургууль нь бас дэлхийд нэлийн нэр хүндтэй. Ер нь бол сургалтын систем дээд сургуулийн чанар бол сайн. Тэгээд үн төлбөргүй байсан учраас бас биднэрт нэлийн их нэмэр болсон тийм. Оцргийн үед ямар сургуульд сурчсан? Стокгольмд хааны технологийн дээд сургуульд сурчсан. Тэгээд яг хоо Швед улс маань өөрөө хаант улс. Тэгээд тийм зарим сургуулиуд нь тэг хааныхаа нэртэй одоо угаасаа хааны тодорхой хэмжээгээр оролцооч байдаг юм уу те одоо хааны опера гэдэг шиг те хааны технологийн дээд сургууль яг маань сургууль ер нь бол одоо дэлхийд ямар нэгэн зам мэдэхгүй Скандинавт топ техникийн сургууль гэж тооцогддог юм сургууль байсан. Бас их хүнд програм сурсан. Ороход бол гайгүй. Ороодлцсэн байсан л шүү дээ. Ер нь бол би инженерийн чиглэлээр бакалавр төгссөн л дээ Монголд. А би эцэнд бол илүү хэрэглээний математик чиглэлээр сурсан. Тэгэхээр инженер математик боловсралтаа хэрэглээний математикаар магистрийн түвшинд сурахад бол нэлээд хүнд байсан. Гэхдээ яг ер нь би өөрөө математикийн сонирхолтой олимпиад дээр ордог хүүхдээсэн. Тэгээд тэр үднээс ажигсан юмсан сураа төгссөн. Тэгээд яг миний эзэмшин мэрэгжил бол шинжлэх ухааны тооцоол гэдэг нь үүсэл бас их тийм яг практикаас жоохон хүндий төв илүү одоо тэр NASA-ч үү гэдэг нь Монголын үйлчлүүд нь хим үйлдвэр энэ чиглэл рүү аягүй хэрэглээтэй математик загварчлал одоо тоон анализ гэдэг юм дээрэс нь одоо юу гэдэг нь компьютер програмчлалтай холбоотой. За ер нь бол хойд Европ бол цаг агаарын хувьд яг хүүтэн тий цас нилээ ихтэй өвөл бас их хүүтрэ шүү. Улаанбаатар яг нөгөө чиглэг ухраас бас градус нь багч гисэн тий нилээ бас хүүтэн жинжи хүн жихүн тэр утгаараас өвөл нь яг биднэрт бол Монгол хүнд бол тохироод идэв юм шиг. За 100 намрын цагт болохоор бороо ихтэй. Тэгэл Скандинавч нь хойд тулд нилээ ойрхон ухраас бас харанхуу өдрүүд их үргэлжилдэг тий ерөөсөө өвлийн 3 цаг гэл өдрийн 3 цаг гэл наргу тас харанхуу шүншиг болчихно шүү дээ. Тэр үднээс яг тэр нэг бүрхэг тэр харанхуу байдал нас жоохон нөгөө нарлаг Монголоос ирсэн хүнд бас жоохон дарамттай их юм тиймэрхүү байдаг байсан. Зүгээр ерөнхийдөө Шведийн нийгмийн амьдрал бол маш таатай. Ягаад тэр тэнд хууль дүрмэлгийг л хүн биелүүлэл хууль бол хууль тий хуулийн өмнө хүн болгоо эрхтгэж гэдэг ерөөсөө шударга ёсыг хангацсан нийгэмтэй гэдэг утгаараа нийгэм нь бол надаа маш нийгмийн амьдрал нь маш их таалагддаг. Тэгээд ер нь бол орлогын ялгаа багтай татвараараа энэ зохицуултыг хийчдэг хитрхи одоо тийм баян бусдаас ялгарсан айхтар тийм баян хөрөнгөтнүүд бол цөөхөн зүгээр үр ядуу давхаргын юм хүмүүс зүйтэй дундаж одоо яг тэр нийгэмд бодиттой үр дүн оруулах дундаж давхарга ихтэй гэсэн үг л дээ тий. Тэгэхээр энэ бас ингээд нөгөө орлогын ялгаагийн бодлоготойгоор ингээд зохицуулаад нийгмийн сайн сайхныг хангасан юм юу байдагтай холбоотой ах мөн нөгөө талаар
хүний хөгжлийн индекс гэж байдаг штэ тий. Хүний хөгжлийн индексээр бол Скандинавын орнууд тэр дотор Швед улс бол тэргүүлдэг. Ерөөсө нийгмээс тэр хүнд хамгийн одоо амьдрахад таатай орчныг бүрдүүлсэн байна гэдгээр бол тэргүүлдэг байгаа. Мөн бас нөгөө гендрийн асуудал дээр Швед чинь хамгийн одоо эмэгтэйчүүдээ хүндэлдэг гэж сонсч байсан байна. Бас олон нийтээс их санал асуудаг гэж сонсч байсан. Жишээлбэл өөрийн чинь байхад ямар ямар асуудлууд тэр санал авч явахтай таарч байсан байна. Тийм гендрийн асуудлыг бол үндсэндээ яг буруу утгаар нь шийдтсэн орн гэж би шийдэг бодтыг. Эрэгтэй эмэгтэй хоёр хүний эрэгтэгш байдал тий. А яа тэгэхээр одоо өнөөдөр Рикстаг гэдэг Шведийн парламент байдаг тий. Тэр парламентод бол ерөөсө засгийн газар парламентын 50-50 дутахгүй 50-с доошгүй хувь нэмэгтэйчүүд бүрдүүлдэг ч юм уу тий. Ер нь ингээд өндөр албан тушаалд одоо Монголд ч яг шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоо бага байна гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхэд бол Шведэд шийдвэр гаргах түвшинд ер нь эрэгтэйчүүдтэй энэ тэнцүү болцсон. А ер нь нийгэм нь бол гэр бүлийн хоёр эрэгтэй эмэгтэй хүн хоёулаа ажиллаж ийж одоо юу гэдгийг тэр гэр бүл тийм таатай байх тийм юг илүү саашаадаг ч юм уу дэмждэг ийм утгаараа. Тэгэхээр гендрийн асуудлыг бол хамгийн их хангацсан газар. Би эргэж ирээд бас хүн чинь нөгөө сайн юм хурдан дасдим байлаа шүү дээ. Эргэж ирээд бас ингээл эрэгтэй хүн ажил давна мавна гэж энэ тэндгүү Монголд чинь зарлал гарсан юм лээ. Тэр бас нэлээ их сэтгэл эмзэглүүлж байсан. Тэгээд бас өдрийн сонидос энэ яагаад ингээ хуулаараа эрэгтэй эмэгтэй хүний хүлэн зөвшөөрсөн тэгшэрхийг те ингээс ирнэс оо ийм зарлалуудыг ингээ явуулаад идэм бэ гэдэг жоохон шүүмжлэлтэй өгүүлэл бичиж байсан. Тий. А тэр бүхний дээр санал асуулга явуулах юм бол ерөөсөө маш ардчилсан нийгэм гэдэг утгаараа иргэдийнхаа саналыг төрд иргэдийн оролцоог чухалчж үздэг. Тэгээд гол чухал одоо улс орны хорны хувь зайтай холбоотой, эдийн засгийн холбоотой гол чухал бүх зүйлүүдийг ер нь олон нийтийн санал асуулгаар шийдтэн шүү. Тухайлах юм бол за Европын холбоонд орох хэсгээ олон нийтийн санал асуулгаар шийдэж байгаа жишээтэй. За мөн одоо Европын холбооны төв банкнд нэгдэхтэй евро валютад нэгдэх энийг бас олон нийтийн санал асуулгаар намайг амжирч авах хугацаанд шийдэжсэн. Тэгээд нийт одоо дийлэнхийн саналаар бол евроод нэгдэхэ болио. Коронороо бид нар хэрэглээд явъя гэсэн шийдвэр гаргаж ирсэн. Тэгээд тухайн үед яг уу нэгэн зарим нэг эсрэг тал баримтлажсэн хүмүүс Швед улс ингээд Европын нэгдсэн эдийн засгийн системээс ингэж хоцорч үлдэж байна. Мөнгөний ханшны зөрүү мөрөн дээр эн чинь их алдагдaltaй юм а гэж ярьж исэн боловч би сая ингээд Европт очоо явж хахад Европт евроор маш өндөр зардалтай өндрөр хүмүүс юм авч байгаа. Швед кроны нэрлэгдсэн одоо бүтээгдэхүүнүүд арай бас гайгүй байх жишээтэй. Тэгээд энэ Европ чинь тэр чигээр ингээд хямарчлаа штэ тий. Өрийн хямралд ороод ингээд хямарч хахад бол бас Скандинавийн орнууд тий Швед бас боломжийн ингээд Норвег хоёр эдийн засгаа аваад яваад байгаа нь бас энтэй холбоотой болов уу гэж бодоод байгаа. Би сонголтоо авлаа цагийн мэнэс хийж цагаа хэмнэнэ. Улаанбаатарын дэлгүүрүүд нэгдэж байна. Таны компьютер, таблет, ухаалаг гар утсанд зориулсан бүтээв. Сургууль тэгээ шинжлэх ухааны юу нь бол практиктай ингээ холбогдсон. Шинжлэх ухааны хатерт нарийн суур математикчүүд, физикчүүд тэрнийхээ судалгаа шинжилгээний хаяг бол нөгөө эдийн засаг те амьдрал дээр яаж хэрэглэх вэ те? Яаж хэрэглэх вэ гэдгийг юусан маш сайн холбоо төгсөн. Тэрэндээ аягүй хөрөнгө мөнгө зардаг те. Тийм болохоор тэр мундаг эрдэмтэд олон төртийн мэлээ шивэлсэн. Эдний сургуулаас ихтэй электрологс ч шивэлдэг штэ тий. Миний санаж байгаа бол эдний анхны тэр нэг хөрөгч хийсэн хүмүүс гэсэн үг тий. Ер нь аль хэ шивэд шинжлэх ухааны технологи одоо юу гэдэг тий. Энэ талаас бол их хүчтэй. Одоо Ericsson, ABB, Atlascop гэдэг Volvo гэдэг машины үйлдвэрүүд том том компани. Энд тэргээ том том хүнд үйлдвэрийн компаниуд, техникийн компаниуд ихтэй л дээ. Тэгээ ер нь бол би төгсөөд бас цаашаа PhD энэ математикаар явах уу гэж хэлсэн аа. За ер нь бол Монголд буцаад бол бас илүү амьдрал дээр ажиллах нь тодорхой гоё юм би илүү буцаад IT чиглэлээр ажиллая. Ер нь бол Монголын бизнесийн ертөнцид бол энэ өөрчлөлт шинжилт гарч байгаа. Бид хоёрын анх ярьж байх үед бол манлайлын тухай асуудал хурцаа тавьж гарч ирдэг гэсэн. Байгууллагын өөрсийн удирдах ажилтнуудынхаа манлайлын чадварыг хөгжүүлэх талаар энэ төрлийн ойлголтуудыг гаргаж ирэх
асуудлаар аюух явдаг гэсэн. Цаашлаад сүүлийн жилүүд компанийн засаглалын тухай асуудлыг хурцаар тавьж ярих боллоо. Хүний нөөцийн менежментийг маш ихээр компаниуд практикт тогтолцоонуудыг бол оруулж эхэлж байна л да. Энэ нь юунаас илт харагдж байна гэхээр одоо хүний нөөцийн менежментийн зөвлөгөөчлөө өгдөг, сургалт явуулдаг энэ компаниуд тий зөвлөгөөчлөгийн компаниуд маш олноор бий болж байна. Бас их зүв зүйтэй зүйлсийг ярьж байна. Компаниуд маань гэсэн өөрсдийн удирдлагын хаачнууд, менежерүүд, ажилтнуудаа их өргөөрөөр хамруу оруулж байгаа. Ер нь бол бизнесийг бид нар хар ухаанаар биш, орчин үеийн менежментийн аргачлалаар хийх цаг болсон. Энэ ч гэсэн одоо шинэ үеийнхэн залуучуудын маань хөсөж хүлээж байгаа ажлын байрны орчин ийм тогтолцоотой байх гэсэн юм. Хүлээлт бол маш өндөр байгаа. Хүнд амьдарч байгаа монголчууд маань эрс нэмэгдэж байгаа сүүлийн жилүүдэд. Тэгээд монголчуудын маань амьдрал тэнд хэр байд юм бэ? Хоорондоо ер нь холбоотой байдгүй. Би сая энд ирснээс хойш хоёр чудаа шивэд очсон л доо. Нэг нь 2007 онд, нэг нь 2010 онд очсон ажлын шумар. Тэгээд ингээд анзаарч байхад монголчуудын маань амьдрал бас үнэхээр бидтрийн байсан үеийг бодоход шал өөр болсон байлээ. Энэ нь би юутай холбоотой гэхээр бас нөгөө шивэдийн цаашлын хувьд нэлийн зөөлрсөн сүүлийн жилүүдэд тий. Одоо ажиллах хүчний дутагдалт орж эхэлж байгаа шүү дээ Европод чинь. Тийм учраас эхний үед бол яг шивэдүүд чинь заавал нарийн мэрэгжлийн хүнийг л гаднаас авдаг байсан байхгүй одоо эмч байдаг юм уу, сүлэгч байдаг юм уу тий. Хөшөөр тэнд хэрэгцээтэй байгаа мэрэгжлийн хүмүүс яг авдаг байсан бол одоо бол ер нь тэнд ажиллаа олцсон, ажлын гэрээтэй болоод чөлөөтэй болцсон байхгүй. Эхний 6 сар ингээд югдгийн төр оршин суух үнэлэх гэж цагаач элемэ карт л гэдэг юм да. Тэрийг аваад 6 сар ямар нэгэн асуудалгүй ажиллаад ингээд яасан бол 2 жилээр нөгөө ажил олгогч нь ямар ч салбарт байж болно шүү дээ. Ажил олгогч нь хэрвээ 2 жил юу сунгаад гэрээг нь хөдөлмөрийн гэрээг нь сунгачих юм бол 2 жилээр төр зуур амьдрах зөвшөөрөл, ажиллаж амьдрах виз хэм зөвшөөрөл өгдөг. Тэгэхэд дахиад ингээд 2 жил 4 жилийн хугацаанд ер нь бол ямар нэгэн асуудалгүй одоо хууль зөрчихгүй л гэсэн үг шүү дээ. Амьдраад ингээд татраа төлөөд ингээд амьдрсан тохиолдолд бол байнгын оршин суух зөвшөөрөл болдог. Цагаачлалын хуулиар тийм нэлээд зөөлөн бодлого руу орсон юм билээ. Тэрнээс ч болсноос монголчууд мань очиад нэлээд суйршаад төхнөөд өөрөнгө гэсэн бизнес төр чөтгий хэлтэн хүсний ажил хийх юм тийм өөрөнгө гэсэн бизнесүүдэд эхлүүлээд ингээд явж байгаа юм билээ. Нилийн олон хүмүүс өөрөнгө гэсэн ресторан нээсэн баг жишээтэй одоо тэгэл янз бүрийн үйлчлэгийн чиглэлээр нилийн их бизнес хийдэг болсон билээ. Молдов уцаж ирэх гэж байгаа залуучуудад зөвлөх юм юу байна? Ямар бизнесийн чиглэлээр жишээлбэл Монголд бизнес эхлүүлвэл амжилт олох юм шиг байна гэж харж байна. Ер нь яг Монгол улсын хөгжил шорттой явж байгаа тийм. Одоо GDP-ийн өсөлтөөр бол дотоодын нийт бүтээлийн өсөлтөөр бол бас дэлхийд 2-3 төлөө 1-3 төлөө хурдтай өсөж байгаа. Энийгээ дагаад ер нь бол Европ маань өөрөө бас эдийн засгийн хямралтаа явж байгаа шүү дээ. Ялангуяа өмнөд Европ улсууд энэ үднээс бол Монголд бол бие бол илүү боломж байгаа л гэж байна. За дээрэс нь Монгол улс маань өөрөө бас мэрэгжилтэй чадвартай болс учраас хүний нөөц их дутагдaltaа харагддаг. Энийгээч бас бидний гадны мэрэгчлүүд нөхдөг. Гадны мэрэгчлүүд бид Монголын компаниуд те хэмжээний цал мөнгө өгдөг. А энэ хэмжээний чадвартай монгол залуучууд бол одоо би олон бий болсон гэж бодож байна. Бидний олон нь одоо гадаад юм өндөрөгчтэй улс орнууд томоохон компаниуд бүтээн байгуулалтанд оролцоо явж байгаа. Яг уу нэг талаасаа сайн хэрэг, нөгөө талаасаа ихдээ энэ ур чадвар амжилттай бас Монгол улстай гаргуул их үр дүнтэй мөн гэж боддоо. За тэгээд ер нь засгийн газраас ч гэсэн одоо зөвгийн өөр энэ төр гэл их янз бүрийн хөтөлбөрүүд явагдаж харагддаг. Буцаад бас монголчууд, монгол залуучдын маань буцаж их орондоо ирж байгаа. Сурч байгаа. Тэгээд ажил үйлдвэрлэлд энэ урсгал бол хэцүү явж байгаа. Миний өөрийн хүрээлэлд ч гэсэн анзаарч байгаа нь одоо
Найз нөхдүүд гэхэд буцаад ирчихлээ шүү дээ. Тэр сүүлийн 2 3 жилийн дотор бол манай ингээд одоо шинэ 10 ат хүүхэд одоо Япон, Герман, Америк улсуудаас ирж байна. Дэлхийн л одоо томоохон одоо юу гэдэг нь компаниуд те Microsoft, Sony зэрэг компани олон том компанид ажиллаж байгаа залуучууд ирж байна. Бас ямар ч усан амжилт авч явчихаар цалин мөнгө одоо компаниуд мөн өгдөг болсон шүү дээ. Ерөнхийдөө цалин урамшууллын систем дээр нь бас илүү хөгжөөд те баг бас гүйцэтгэл хийсэн бүтээсэн дээр нь бас нэлээд суурилж урамшуулдаг энэ тогтолцоонууд компаниуд дээр бий болж эхэлж байгаа. Ер нь бол энэ нэлээд хэдэн жилийн өмнөөс энэ төлөвшөөд явж байгаа. Энэ үднээсээ Монгол улсад ирэхэд бол бас мэдсэн сурсан хийсэн бүтээсэн чадвартай залуучууд бол боломж бол зөндөө болов гэж бодож байна. За Google-тэй нэг цуглуулга маань бол цуглуулгад нэг удаагүй мөн нэг 5-6 жил болж байгаа юм. Тэгэхээр анх санаа яаж төрсөн бэ гэхээр бас л нөө Шведэд байж байгаад манай найзаас нь Монгол үндэсний Google-тэй ирсэн байхгүй анх. Тэгээл нэг хөөрхөн санагдаад нөө 50 төр тавьсан байдсан. Ахиал нэг нэмэгдэл ирдэг байхгүй. Тэгээд 2-3 болоод тэгжээснээр 90 юу яа гэдэг энд ирсэн хойно ажил хэргийн шугамар бас нилээх гадагшаа ажиллаар явдаг гадаад орнуудад. Тэгэл оцсон газар болгоноос нэг үндэсний Google утастай Google-тэй дор аяж аваад идэг болцсон байхгүй юу. Тэгээд бас удаагүй 4-5 жил болж байгаа гэхэд бас оо хэд болцсон. Тийм байна. Аль аль орных байна вэ? Өөрчлөөс Япон баг шиг байна, Солонгос баг шиг байна тий. Тэг ер нь юу за Монгол байгаа, Солонгос, энэ Испан байна тий. Тэр Япон Google-тэй байна. Тэг Герман байгаа, Испан байгаа, Голланд Google-тэй байгаа, Араб байгаа. Канадс байна тий. Орос байгаа, Оросын матрёшка нэртэй. Тийм байна. Матрёшка Орос байгаа. Тэг Швед, Финланд гэл. За яг нэг утсан газраасаа л бас заавал нэг сувенир автымаа. Тэгээд энэ бол хүмүүс мэдж байгаа Eiffel Tower гих мэтчлэн гал Лондонгоос авсан энэ Бурж Халифа гээд Дубайгаас авч ирсэн. Ер нь манай Бацэрэг бас нөгөө юуны гольфийн бөмбөг бас төрүүлжүүлж сонирхоод ташаа. Энэ ингээд Парисын бөмбөг байна, энэ Дубайн бөмбөг байна, энэ Чикаго Америкас авсан бөмбөгнүүд байна. Гольфийн бөмбөгнүүд бас цуглуулад байгаа. Би болохоор ийм хот болгоны нөгөө хоттой юм юунууд энийг одоо юу гэдэг юм бэ тавг дурсгалын юм тавгнууд цуглуулдیں۔ А бид нар одоо удажгаад ирэхэд Монгол банк бол үнэхээр эрчимтэй сайхан хөгжсөн байна. А ер нь бол одоо өнөөдөр Монголын банкуд бол тухайн иргэд байгууллагуудад зориулсан юм үйлчлэгээний хувьд бас олон улсын стандартад нэлээд төхөөд очичлоо гэж би бодож байгаа. Яг тэгэхээр Монголын том банкуд бүгдээр одоо олон улсын стандартын дагуу н аудитын тайлангаа гаргаж ийн олон улсын байгууллагуудаар одоо үнэлгээний байгууллагууд байдаг шүү дээ. Мэргэжлийн тийм Moody's, Fitch гэдэг гих мэтчлэн энэ бүх мэргэжлийн байгууллагуудаар том банкуд маань үнэлгээгээ хийгээд эхэлсэн байна. Хийлгээд тийм тэдгээр жил болгон одоо үнэлгээгээ гаргуулад ингээд явж гина гэдэг чинь банкны систем маань бас олон улсад хүлэн зөвшөөрөгдөх хэмжээнд хүрч ийна л гэсэн үг л дээ. Тэгээд ч одоо Монголд ингээд уул уурхай хурдцтай хөгжиж гин Монгол орн бол дэлхийд бол маш их дэлхийн анхаарлын төвд байна гэж хэлж байгаа юм. Тэгэхээр яригдчих юм. Хөрөнгө оруулагчдын төрөл бүрийн уулзалт семинарууд Монголд зөвхөн зориулсан те Монгол хөрөнгө оруулагчдыг татах зорилготой ийм семинарууд эхлээд семинар форумууд бизнес уулзалт чуулгууд хаа сагвал дэлхийн одоо хөдлөн хэлсэн үндсэг үдэн бүртэл болж штэ Монгол орн маань дэлхийд танигдчих хэлж юм. Тэгэхээр эдийн засаг ингээд өсөж байгаа учраас банкны систем маань бас дагаад тэрийг гүйцэхгүй бол болохгүй. А зүгээр яг хөө эрг жирийн иргэдэд зориулсан одоо картын бүтээгдэхүүнүүд гэл гээ аваад үзээ л да. Тэгэх юм бол аль хэдийн одоо олон улсад хэрэглэгддэг хэмжээний бүх үйлчлэгээнүүд байна. За одоо тэр үед хийхэл картаас битгий хэл
мобайл банкны үйлчилгээ нь бас манай хувь хүмүүст сонирн байж магадгүй тий. За мобайл банк гэлтэхэд чинь одоо бол ерөөсөө Most Money мобайл банк гэд манай банкны хувьд жишээлбэл Most Money гэж шинэ үйлчилгээ нэрлэгдсэн. Гар утсаараа бүх төлбөр тооцоо гүйлгээгээ хийчихдэг. Гих мэдчлэн ер нь бол олон улсын банкуудын хийдэг үйлчилгээг бол Монголын банкуд 7-8 жилийн өмнөөс л нэвтрүүлээд эхэлсэн. Одоо улам бүр хөгжөөд л явж байна л та. Бүх ингээд иргэдийн банк ингээд хөгжих ёстой чиглэлүүдээрээ байгууллагын банкны үйлчилгээ, иргэдийн банкны үйлчилгээ, ингээд хөрөнгө зохицуулалт, арилжааны үйлчилгээ гих мэтчлэн ингээд маш нарийн ингээд төрөлжөөд карт, бизнесийн карт март гэдэг ингээд төрөлжөөд эрчимтэй хөгжсөн. Танигдхын аргагүй болсон байсан. Би өөрөө ирээд биш гайхаж байсан. За хоёулаа дээр нөгөө өөрийнхөө ажилдаг яг альбаа танилцуулъя. Манай газар бол миний ажилдаг газар бол худалдаа хөгжлийн банкны олон улсын банкны газар. Газрын маань хийдэг гол одоо ажлын чиглэл гэх юм бол олон улсын банк санхүүгийн байгууллагатай хийх бүх бизнес харилцаа, төлбөр тооцооны асуудал байна, зээл тий одоо зээлийн асуудал байна. Банкуд ч юм бол өнөөдөр хоорондоо дэлхийн өнцөг улам бүрт байгаа банкуд ингэж корреспондент гэж ярьдэм да банкны мэрэгчлэр бол ийм сүлжээ байгуулаад сүлжээгээр ингэж бизнес хийдэг, төлбөр тооцоогоо дамжуулдаг ийм нэгдсэн системтэй байдаг тий. А манай газрын яг хариуцдаг хэсэг бол дэдвэр банкуудтай хийх одоо банкны өмнөөс хийх бүхэл зээл, төлбөр тооцоо гүйлгээ бүх төрлийн л бизнесийг хариуцж ажилтдаг ийм нэгж байгаа. А чи хэдэн хүнтэй вэ? Дотроо бол 10-аад хүнтэй. Гадны банкны зээлийн саналыг судлаад зээл олгодог юм зээлийн ажилтнаар анх ажилд орж ирэв 2005 онд сургуулаа төгсөж ирээд тэр үед бол яг тухайн үед ажилд орж байхад банкны систем нь бас миний явж явах үеийг бодоход маш шал өөр болоод өсөж хөгжөөд юм болцсон байсан. Манай худалдаа хөгжлийн банк гэхэд ING банкны одоо Голландын том банкны менежмент хэрэгжээд эхэлсэн. Ерөөсөө олон улсын том банктай ялгагдхааргүй шахам тийм мэрэгжлийн төвшөнд төсөөд хөгжсөн банк болсон байсан. Тэгээ бас өөрөө бас их азтай хүн гэж боддог. Тийм том банкнд тэ төгсч ирээд ингэ ажиллах боломж олцсон гэсэн өөрөө их азтай хүн гэж боддог. Би сонголтоо авлаа цагийн менэс хийж цагаа хэмнэндэг. Улаанбаатарын дэлгүүрүүд нэгдэж байна. Таны компьютер, таблет, ухаалаг гар утсанд зориулан бүтээв. Одоо ажлын өдөр чинь ерөнхийдөө яаж өнгөрдөг вэ? Миний ажлын өдөр юугаар эхэлдэг гэхээр тэгэл ер нь нөгөө гадаадын банк санхүүгийн байгууллагатай ажилладаг болохоор мэйл нь харилцаа, имэйл бол харилцаан дээр бараг үндсэндээ л мэйл өчих ажил дээр л үндэслдэг гэж хэлж байна л та. Хойдын ширийн дээрх юмнуудыг танилцуулъя. Энэ ямар учиртай юмнууд байна? За энэ болохоор манай бид нар ч одоо яг манай газар манай банк бол нэг дэлхийн 150 гаруй банк санхүүгийн байгууллагатай харилцдаг. Бизнесийн банк харилцаатай холбоотой гэсэн үг тийм. Тэгээд энэ Өвөр Монгол хятадын нэг том банк надад дурсгаж ирсэн. 2010 онд 20 жилийн ой болсон. Энэ 20 жилийн ой зориулсан юм сүвнэр байгаа юм. Одоо 1000 төгрөгийн дардас 5 жилийн өмнө манах анх бонд олон улсын зах зээл дээр амжилттай борлуулсан. За тэр бондын хөтөлбөрт бол бас манай газар манай хамт олон нэр бол ингээд хувь нэмрээ оруулсан гол цохон байгуулагчаар ажиллаж. Тэгээд тэрнээс хойш 2007 оноос хойш бид нар манай банк бол 3 удаа олон улсын зах зээл дээр бонд амжилттай арилжаасан. Эхний удаа 75 сая доллар, дараагийн удаа 150 сая. Энэ удаа хамгийн сүүлийнх нь энэ өнгөрсөн 9 сард 300 сая долларын бонд амжилттай арилжаалаад тэгээд энэ нөгөө бондынх нь одоо томстон гэж ярьдаг шүү дээ тий. Дурсгалын л юм юу л та. Сүвнэр болгоод төгсөн тий. Бонд хувьцаа тэгээ хөрөнгийн зах зээл гэж ярьснаас Монголд одоо ингээд сүүлийн хэдэн жил банкны салбар маань маш эрчимтэйгээр хөгжсөн байгаа. Гэтэл хөрөнгийн зах зээл одоо хөгжиж чадахгүй байна. Нэг хөлтэй хүн шиг яваад байна гэдэг шүмжил төртэй даа тий. За хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхин тулд хамгийн түрүүнд бол тэр хууль зүйн хууль эрх зүйн орчин нь харж үзэх хэвээр. Тэрийгэ боловсронгуулах хэвээр.
манайд бол үнд цаасны тухай хууль гээд одоо нэлээд бийг тодорхой санахгүй. Гэхдээ нэлээд олон жилийн өмнө батлагдсан. Яг одоогийн зах зээлийн шаардлага нийцгүй тийм хуучирсан хууль байгаа аахгүй юу? Тэр хууль эрх зүйн орчноо тодорхой болох хэрэгтэй юм шиг хамгийн түрүүнд. За нөгөө талаасаа бас яг хуу шийдвэрлэх юмнууд хийгдэж хилж л байна л да. Нодлон гэхэл манай хөрөнгөний бирж ч одоо Лондонгийн хөрөнгөний биржтэй мастер гэрээ байгуулсан шүү дээ. Тийм Монголын хөрөнгөний биржийг хөгжүүлэх цаашдаа Монголд одоо ингээд юу яах хөрөнгөний зах зээлийн үндэс суурийг олон улсын төвшөнд хүргэх ийм програм хэрэгжээд явж байгаа. Тэрний хүрээнд ч гэсэн бас банкуд маань одоо арай туршлагатай гэдгээрээ банкуд маань бас одоо тэр хөрөнгөний зах зээлийн төлбөр тооцоо клирингийн банкар хэдэн том банкуд маань сонгогдоод тэрний дотор худалдаа хөгжлийн банк маань сонгогдоод ингээд ажиллаж эхэлж байгаа. Тэр банкн дээрээ суйруулж хөгжих гэдэг шүү дээ тий. Тий, ер нь бол яг банкуд бол арай одоо юу гэдэг нь зээлийн эрсдлийг бол энэ 20 хэдэн жилд бол бас хийгээд хянаа сурчлаа шүү дээ тий. Тэгэхээр бас төлбөр тооцоо тий нэгдсэн төлбөр тооцооны системтэй үүсцэн юм байна. Тэгэхээр тэр туршлаган дээр суйруулж явах нь суйруулж энийг бас явуулах нь бас зүг л байх гэж миний хувьд бодож байгаа. За бид нар ингээд Монголынхаа тухай ярихлаар хүн болгоны амнаас утаа гэж гардаг тийм болохоор утааныхаа муухай ярихаасаа өмнө Монголын одоо аль хавиар утаа хамгийн бага байгаа вэ гэд би бас бодож үзлээ л дээ. Тэгэхээр зайсаа хавцал нэлийн гайгүй гэж сонсогдтгэ. Энэ үнэн үү? Энэ хавиар ерөнхийдөө. Тэгээ энэ бас зайсангийн бүтээн байгуулалтын талаар хоёлаа ярилцъя тий. За ер нь бол яг хуу нөгөө гэр хорооллуудаас орж ирдэг утаа чинь гэр хорооллууд хотын баруун талаар ухраас тий. Нөгөө талаар бас яг утаа нөгөө гол агаар бохирдуулаад байгаа цахилгаан станцын утаа энтер маань баруун хойноос ингээд зүү урагшаа чиглэлээ гараа явчихсан юм шиг байна тий. Тэгэлж тэгдэмэн зайсан хавцаа бол Улаанбаатарын одоо хамгийн боломжийн цэвэр агаартай орчин л болоод байгаа л та. Тийм тэрийгээ дагаад ч юм уу бас ингээд бүтээн байгуулалт тий барилга олноороо баригдчихээн орон сууцны барилгууд үйлчлэгээний төвүүд баригдаж эхэлжээн. А энэ зайсан дээр л жишээлбэл одоо ингээд хүмүүс бүтэн байгуулалт энэ да энэ чинь. Энэ ямар болох ч юм болоо. Энийг юу яах вэ? Зарим нэг хүмүүс жоон шүүмжлэлтэй хандал зайсан уулын маань ингээд таллаа иччихэл ярьдээ. Миний хувьд бол энийг бас эргээр хүлээж авч байгаа. Яа тэгэхээр энд ийм том одоо аял жуулчлалын цогцлбор баригдах ингээд сонссон. Тэгэхээр зэрэг энэ маань бас гаднаас хүмүүс Монголд ирэхэд бас нэг ч гэсэн үзүүлэх харуулах юмтай болчул бас зүгээр шүү дээ. Манай Улаанбаатар тий. Зайсан толгой дээр гараал хардаг. Тэгтээ болвол зайсан маань ямар байгаа вэ хүмүүс бүгдээрээ мэдчихэж байгаа. Аль 50-60 оны үед барьсан хөшөө хуучирсан. Тэгэхээр энийг бас нэлээд том зүв зүйтэй бүтээн байгуулалт юм болоо гэж тэр үтж байгаа. Тий. Гаднаас ирж байгаа монголчуудын хувьд өртөө хүүхдээ олоод ирсэн хүмүүсийн хувьд сургууль бол Монголд хамгийн том асуудал байдаг. Тэгээд ерөнхийдөө нэг сургуулиуд чинь нэг үе ятах юм бол хувийн сургуулиуд их болцсон тий. Тэгэхээр өөрөө чинь хүүхэд шил аль сургуульд явж гэн. За сургуулийн хувьд ярил яг одоо сургуулийн чанараа харах юм бол хувийн сургуулиуд нөгөө үнэтэй ч гэсэн бас нэлийн гайгүй чанартай болж гэнү гэж бодож байгаа. Тэгтээ тооны хувьд бол маш олон байна. Яг зөв сургуулаа олж чадах нь чухал ахалтаа тийм. Манай хоёр хүүхдийн хувьд бол манай том хүү бол 7-р ангид ирсэн. Тэгээд яг угаасаа нөгөө гадаад хэл дээр сураад ингээ явцсан байсан учраас шууд Монгол сургалтад сургуульд оруулахад бас би бэрхшээлтэй учрах болов гэдэг үүднээс хобби сургуулийг ингээ сонгоод төгссөн. Тийм англи хэлтэй гэдэг утгаар нь охин маань бас манай хүү хобби сургуульд төгсөөд одоо Америкт сурч байгаа л да. Коллеж. Тэгээд охин маань бас одоо хобби сургуульд сурч байгаа. Ер нь бол яг хуу Монголын ингээд сургалтын системийн хувьд
барууны сургалтын системээс өөр учраас хүүхдэд ирээд жоохон юу яадаг штэ шокнд орох байдалтай байдаг штэ тий. Барууны сургалтын систем чинь бол хүн яаж төлөвшөх вэ гэдгийг бага ангиудад нь илүү анхаардаг бол энд бол шууд тоо бодуулаад өгч ажиллуулэл нүдэл бид нар донд сургалт яаж яадаг гэсэн тэр сургалтын арга барил өнөөдрийн хүртэл байгаа л та. Ер нь бол яхаа манай хүн нөгөө Петерчд бас зав бололцсон муутай ч юм ингээл 11 дэх ангид нь тэгээ хүртэл нь ингээл өөрөө л ингээ яваад байсан. Тэгээд яг хобби сургуулийн бас нэг давуу тал нь SAT гэдэг Америкийн сургуулийн нөгөө тестийн юмд давхар бэлдүүлчих юм билээ л дээ. Тэрүүгээрээ бэлдүүлээд манай хувь бол нөгөө оноогоо бас Америкийн сургуульд шууд үргэлжлүүлж сурах оноогоо бас хангалттай авсан байсан. Баярыг манай орлоо цэг инфогийн зарим уншигчид одоо Эрхэн Баярын зохиогчийн булангаар нь таньжээж магадгүй. Нэг сайхан юм бичмээр ингээл нэг сэдв гараалч юм уу, найз нөхдөйгөө ярьж сууж байгаа ч юм уу, эсвэл нэг гоё хүнтэй сайхан уулзсны дараа ч юм уу ингээд яг тэм сэдв гараад ирэхээр зэрэг түрхэн зурт ингээд биччээд дараа нь ингээд сайжруулад танаа сайт руу явуулчихдаг байсан. Тэгээд яг өөрөө сонирхлоороо бас тэр Шведийн нийгмийн ололттой талууд, амьдралын орчин нөхцөл эндээс бол миний өөрийн хувь хүний хувьд ч гэсэн ингээд өөртөө төлөвшүүлсэн юмнууд зөндөө байгаа гэж боддtiin. Тэгээд тэрийга бас хүмүүст те ялангуяа одоо туршлага залуу те надаас амьдралын туршлагаар баг ийм хүмүүстээ санаа оноо хүүднэс эхлээд бичиж эхэлсэн. Ер нь бол санаа эхлээд оюутнуудад зориулаад оюутны амьдрал ямар байдгийг гэсэн нэг цуврал дурсамж маягаар бичиж эхлээд тэгээд сүултээ яг бүх талыг нийгмийн үг хамарсан байдлаар бичиж байгаа. Дараа нь зүгээр яг цэвэр нөгөө уран зохиол хэлбэрээр тий бичих гэж үзээд бас оролдоод ингээд яасан. Бүрт хүнд нэг бодоод явж идэг үг гэдэг штеп амьдралд одоо энэ их үний юм даа ч гэдэм үү те. За яг нөгөө хулан гэд За Шведэд одоо манай нөхрийн ах дүүс бүгдээр амьдардаг. Тэгээд бүгдээрэнд нь бас амьдралд наад жаргал хүсэе. Миний бас тэнд найз нөхдүүд бас зөндөө амьдарч байгаа. Тэд нартаа бас одоо сайн сайхныг хүсэе. Тэрнээс гадна ер нь бол яг Монголд маань ингээд бас бүтээн байгуулалт өрнөж ийн бас энд их боломж байна шүү. Та нар бас сурсан мэдсэн зүйлээ ирээд бас ингээд Монголынхоо ирээдүйд те ховь нэмрээ оруулахын төлөө ингээд явуул бас болох юм байна шүү гэдгийг бас биеэр ингээд мэдрээд явж байгаа хүн ний хувьд нийт одоо дэлхийгээр ингээд амьдарч байгаа дархан сууга энэ бүх одоо залуучууд те бүх хүмүүстээ бас Монголдөө ирэх тэр юугаа бодлоо эргэж нэг хараад үцхэд бас илүүдэхгүй шүү л гэж хэлмээр байна. За ингээд бидний гэрте болон ажил дээрээ манай дээрээ гэж урсан Эрхэн Баяртай маш их баярлаа. А танаа гэрэл бол Монголдо буцаж ирээд амьдралаа өөрсдийнхөө яг хүчээр цогцлоож чадаж яваа маш бахархалтай гэрэлүүдийн нэгэ гэж би та хоёроороо бас их бахархаж байна. Тагийн дугаар хүртэл баяртай үзэгчтэй.